Сайн байцгаана уу залуусаа. Энэ өдрийн мэндийг хүргэе. Бид яг одоо Улаанбаатар хотоос мэдчилж байна. Миний нэрийг Акя гэдэг. Өнөөдрийн шин дугаараараа бид та бүхэндээ Улаанбаатар хотын тухай танилцуулах болно. Мөн хүмүүстэй ярилцах хэрэгтэй. Талаар бидэнд ярьж өгөөч. Улаанбаатар хот маань ер нь 360 хэдэн жилийн түүхтэй. Манай одоо хамгийн сайхан хот юм нэг. Улаанбаатар хот юм Азийн цагаанд агна гэж хэлдэг. Яагаад гэвэл энэ хот маань олон залуусаар хүрээлэгдсэн, залуусын хот хөгжинд дэвшиж байгаа орчин үеийн сайхан хотын нэг л дээ. Их эртний уламжлалтай, олон их өргөө, нийслэл өргөө гэд олон сайхан нэр устай байсаар байгаа. Сүүлдээ Улаанбаатар хот гэдэг нэртэй болсон 1921 оноос хойш. Тэгээд энэ хот байна бол ер нь залуусын хот болчиход байна. Аа, Улаанбаатар хот маань дөрвөн уулын дунд оршдог. Өдрөөс өдрөрт хөгжиж байна. Өндөр өндөр сайхан барилга барьж байна. Хүүхдээ залуусын амрах энэ цэцэрлэг хүрээлэн бас үүс байгуулагдж байна. Ер нь их сайхан болж байна манай хот. Та амралтын өдрүүдээр юу хийж өнгөрөөдөг вэ? Амралтын өдрүүд бодвол би хүүхдүүдтэйгээ гэр бүлэрээ байх дуртай. Завн гарвал салхинд гарна өшө гоё. За тэгээд амралтын өдрөөр кино үзэж олж ийн. За тэгээд ер нь ихэнхдээ нөгөө цэцэрлэг түрээлэн тий. Үндэсний цэцэрлэг түрээлэн тэрнгээр их дуугүй юм салхинд гарах ч юм уу. Тийм их юмнууд хийж гэр бүлтэйгэл цагийг өнгөрөөж ийн да. Та өөрөө ямар мэрэгчлээ? Би бол хэл урлан зохиолын багш. Бас тэгээд хуульч өмгөөлөгч мэрэгчлээ тий. А та өөрөө монгол хэлнээс гадна өөр хэлтэй эсвэл ямар нэгэн хэл сурахыг хүсдэг үү? Ер нь бол орс хэлтэй. Тэгээд англи хэлийг бол бас сонирхдог. Тэгэхээр ер нь залуус гэж хэлэхэд залуу насандаа л их сайн хэл сур, залуу насандаа их эрдэм сур тий. Нөгөө насны багад эрдэм сурвал нэн сайн, нарны эртэд босоод сурвал дан сайн гэдэг шиг ер нь залуудаа тэгж сайн сурвал их зүгээр. Та ямар мэрэгчлээ вэ өөрөө? Би гадаад сарилцсан мэрэгчлээ. Тий. Монгол хэлээс гадна өөр ямар хэл сурахыг хүсдэг вэ? Ямар хэл мэддэг вэ? За одоогор бол монгол хэлээс гадна япон хэл сонирхож байна. Солонгос хэл сурж байна. Сурж байгаа хэлнийхээ одоо япон хэл гэх чинь япон улсын соёл, солонгос хэл гэх солонгос улсынхаа соёлыг судлал. Ерөнхийдөө хэл гэдэг бол хүнд хэрэгтэй. За яг хөө зүгээр англи хэлний бэлтгэлд бол явж исэн. Тэгээд ер нь ал монгол хэл гэхээсээ илүү монгол бичгийг илүү сурвал зүгээр юм шиг санагддаг. Яг үндэснийхээ гэдэг утгаараа. Тэгээд англи хэлтэй хахад ер нь болно гэдэгтэй л хчихдэг шин. So where are you from? I'm from the US. So can you speak Mongolian? Just a little bit. Mini Mongol Hill Jahan Metan. Bin Noah Ben. Wow, it's cool. So can you please introduce yourself in Mongolian? Bin Noah Ben, be America Searson. America's okay, thank you. So what about you? I'm Josh. I'm from the America also. Mm-hmm. I can't speak Mongolian. I can't speak any Mongolian. I'm so sorry. So do you want to learn Mongolian? Sure. Yeah, I'm here for 10 days, but I'd love to learn as much as I can in that time. Okay, thank you. Баг юм зэрэг англиар бол баг зэрэг ярьдаг. Харин солонгос хэлээр сурах сонирхолтой. Тэгээ анхны сургалтанд суужсан. Амралтын өдрүүдээр ер нь юу хийж өнгөрөөж ийн? Хаана очиж юу хийж амарч байна? Амралтын өдрүүдээр болохоор ерөнхийдөө хайкинг хийх туфтаа, уулын гарах туфтаа. Тэгээд ер нь сүүлийн үед бол амжих байгаа ажил байгаа шүү дээ. Хоёртаа. За тэгээд монгол хэл сурж байгаа гадаад хүмүүс хандаж юу гэж хэлмээр вэ? Та бүхэн маш их сайн хичээгээрээ тэгээд хүм хичээл сэтгэлтэй байхад бүгдийг хийх боломжтой байд юм шүү гэж хэлмээр байна. Нээсэн соёлын судлах хэрэгтэй. Хэлийг бол соёл судлалсныхаа дараа за Монгол улс чи ийм байд юм байна, ингэдэй юм байна гэдгийг сайн судлаад тэгсний дараа хэлийн судлал арай төхөн болох байх та. Тэгж л бодчих. Та өөрийгөө бидэнтэй танилцуулахгүй юу? За намайг орлог гэдэг бэ. Саяхан сургуулаа төгссөн. Орсын албаны улсын Новосибирск хотын геодези зураг зөв сургуульд ингээд төгсөөд зураг зөвч мэрэгчлэр төгсөөд ирсэн. За тэгээд мөн одоо монгол хэлийг сурж байгаа тийм үу гадаадын залуустай хандаж та юу гэж хэлмээр вэ?
За Монгол хэлийг сурж байгаа гадаад залуучуудтай болон гадаадын иргэдтэй одоо жуулчлалт одоо бүх хүмүүстэй хандаж хэлэхэд хичээж сурах хэрэгтэй. Монгол хэл маань аюу сонирхолтой, баялаг ихтэй, үг ихтэй хэл шүү дээ, тий. Сурах тусам нэг үгийн баялаг маань илүү хараад тийм болохоор маш хичээх хэрэгтэй. Их хичээлтэй зүйл үү? Удаа чинь